За сийн газрын хурлаанаар оюуны толгой компани дахь Монголын талын төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүдэд тавигдах шаардлагыг өндөрсгөж тогтоолоо. Нийт тэргуунд гүний уурхай мэрэгжилтэй байх шаардлагыг тавьж нийлдтэй байдлаар сонгон шалгаруулалт явуулахар болж байна. За ингэснээр одоо байгаа Монголын талыг төлөөлж буй гишүүд үүрэгт ажилласаа чөлөөлөгдөх юм. За энэ сэдвэр бид олон удаа асуудал хөндөж байсан бөгөөд өнөөдрийг хүртэл тэд хийсэн ажлынхаа тайланг тавьж байгаагүй юм а. Тэгвэл энэ жилээс эхлэн тэд жил бүр тайлангаа тавьдаг болох нь. Оюутгын төсөл манай улсын эдийн засгийн салбар тэргүүлэх байр суурь эзэлдэг улсын төсөвийн бүрдүүлэлт хамгийн их орлогыг оруулдаг уурхай. Зэн уурхайхаас манаас 34% эзэмшдгийн хувьд төлөөлөн удирдах зөвлөлд 3 хүн ажилладаг. Харамсалтай нь тэдгэр гишүүд ажлаа хангалттай хийж чадалгүй, Монголын талын эрх ашиг хангаж чадаагүй гэрээ хэлцээрийг Дубайд хийсний улмаас өнөөдөр засгийн газар ёотын төдөө гэрээ засах асуудлаар хилцээ хийгээд явж байгааг эргэж хүмжилдэг. Харин одоо оюутгад Монголын талын төлөөлөх гишүүдэд нийтлэг болон тусгай гэсэн хоёр төрлийн шаардлагыг аль бисаар тогтоолоо. Оюутгын төлөөлөн удирдах зөвлөлд нийт тэргүнд уулархан чиглэлээр мэрэгшсэн, мэрэгчлэр 15 жил ажилласан, удирдах албан тушаалд 10-аас доошгүй жил ажилласан, компанийн засаглалаар мэрэгшсэн, олон улсын хувьсад компани болон баг санхүүгийн байгууллагуудад менежментийн баг ахлан ажиллаж байсан туршлагатай хүмүүсийг нийлдтэй байдлаар сонгон шалгуулахар заажээ. Бусад компани төлөөлөл удирдах зөвлөлтөд бас харьцуулахад одоо мэрэгжлийн хувьд бас ур чадвар хангалттай биш байна гэж дүгнэхээр аргагүй болж байгаа. Энэ дээр одоо хин нэгэн хүнийг одоо хаацалах ч юм уу ийм асуудал байж болохгүй яагаад энэ бол улсын эрх ашиг учраас за мэдээж гүний уурхайтай холбоотой мэрэгжлийн хүн байж таарах болж байгаа. За тэр дундаа бүр нилээдгүй одоо том төвшин төсөл үдирдсэн тийм хүн байж ийж тэрний одоо техник эдийн засгийн үндэслэл болон бусад зүйл дээр одоо нөлөө үзүүлэхүйц хэмжээнд Монгол улсыг төлөөлнө гэж ойлгож байна. За хоёрдоорт олон улсын банк санхүүгийн одоо мэрэгжлийн хүн байхаас өр гарцгүй. Ягаад гэвэл энэ өөрөө санхүүгийн одоо олон бас асуудлууд байна. Татварын маргаан үсэж байна тийм ээ. Бусад одоо санхүүтэй холбоотой юм зөвлөлтүүд байна. За олон улсын мэрэгжсэн одоо эрх зүйч хүн зайлшгүй байх хэрэгтэй. Ингэжээж одоо энэ гурван тийм ээ төлөөлөлт өдөр зөвлөлийн гишүүн маань одоо Монголын талын үүргийг одоо бидний хүсэж байгаа төвшөнд бол одоо хийх боломжтой. Харин одоо байгаа төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд засгийн газрын тогтоосон уг шаардлагыг төдийлөн нийцэхгүй байна. Төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн түмэн цогт нь электронник инженерийн мэрэгжилтэй бол ерөнхийлөгч асан багванд нь хүнсний технологийн инженер мэрэгжилтэй за харин 3 дахь гишүүн Сухбаатарын талаарх мэдээлэл ойлгон албан ёсны хуудсанд алгаа. За ингээд одоо байгаа төлөөлөн удирдах зөвлөлийн Монголын талыг төлөөлөх гишүүд уулархан салбарын мэрэгжилтэй гэсэн тоталд тэнцэхгүй байна. За тиймээс тус гишүүдэд шаардлага тавьж тухайн шаардлагыг хангаж чадахгүй бол ажиллаас нь чөлөөлнө. За цаашдаа яг уу ерөнхийдөө бидний хувьд Монголын талаас авах ноогдл ашгийг яаж найшлуулах вэ гэдэг дээр арга зам эрэлхийлж байгаа. Санхүүгийн одоо удирдлагын менежментийн зардал. За мөн одоо жишээлбэл одоо галер орж ирж байгаа татвар дээр тодорхой хэмжээнд одоо өсөлт хийгдсэн үгүй юу гэх мэтчлэн нарийн юм олон асуудлууд руу орно гэсэн. За ингэжээж бид нар одоо Монголын талын ноогдл ашгийг найшлуулж чадах уугүй юу? Одоо бид нар жишээлбэл банк сар бүхэн алдчихж байгаа одоо эрчим хүчний урсгал тийм ээ одоо урд хөрч рүү алдаж байгаа энэ урсгалыг бид нэр яаж дотоодын эдийн засгийн эргэлтэнд оруулах вэ? Энэ нь сэргээх эрчим хүчний ихүсэр байх юм уу? Альс бол нүүрс түшгэлсэн байх юм уу гэд маш нарийн олон асуудлууд байгаа. Энийг тухайн үед нь яриад ингээл эцлээд л явна л гэж ойлгож болно гэсэн. Яг одоогийн байдлаар засгийн газар ёотинтодоо 34% авах ногдлын ашигын хугацааг найрлуулах тал дээр ажиллаж байна. Цаашлаад өмнгийн говийн эрчим хүчний асуудал хөгтөнө. Оюутгын гэрээгээр эрчим хүчээ бүрэн дотоодоос авах хүчин чадал бүхий захиргаа станц байгуулахыг төлөвлөсөн ч өнөөдөр хүртэл ажил урагшилсангүй. За угтаа 2019 он гэхэд баригдаад эхэлсэн байх ёстой. Тиймээс эрчим хүчийг дотоодоос авах боломж гэрэлхийж захиргаа станцын асуудлыг найрлуулах тал дээр нуцтай ажиллах шаардлага тулгарч байна.